Орой мэндийг хөргөө үзэгчдээ сателлитээс бэлтгэн хөрөгдөг Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрийн ээлжид шинэхэн дугаар үзэгч танд хүрэхэд бэлэн болсон байна. Анхаарлаа хандуулна уу. Мэдээ хэлж байна. 2017 оны 7 дугаар сарын 1-ний өдрөөс хэрэгжиж эхлэх эрүүгийн хууль, зөрчлийн тухай, эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай, зөрчил шалган шийдвэрлэх тухай, мөн прокурорын тухай, шүүхийн шийдвэр гүйцэтгэх тухай хуулиуд хэрэгжиж эхлэхтэй холбогдуулан уг хуулиудын үзэл баримтлал, шин зохицуулалтуудын талаар холбогдох хуулийн байгууллагуудын алба хаагч нарт мэдлэг олгох сургалтыг өнөөдөр зохион байгууллаа. Өнөөдөр хууль зүйн яамнаас шинжилэн батлагдсан эрүүгийн хууль, эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хууль болон зөрчлийн тухай хууль, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуулиудаар Дархан Уул аймгийн хуулийн байгууллагын алба хаагчдыг хамруулан нэгдсэн сургалтыг зохион байгууллаа. Сургалт нь Дархан Уул аймаг дахь анхан болон давж заалдах шатны шүүх, прокурорын газар, тагнуулын газар, өмгөөлөгчдийн зөвлөлт, цагдаагийн газар, шүүхийн шинжилгээний алба гэх мэт хууль хэлэлтийн байгууллагын 300 гаруй алба хаагчид сургалтанд хамрагдсан юм а. Энэ сургалт бол хууль зүйн яамнаас зохион байгуулж байгаа сургалт байгаа. За энэ яг хууль эрх зүйн байгууллагуудын гол хэрэгэлдэг өдөр тутмын гişэг ширийн ном болгон хэрэгэлдэг энэ хуулиудад нэмэлт өөрчлөлт орсон, шинжилсэн найруулга юм хийгдсэн. За мөн шинэ хуулиуд бол бас гарсан байгаа, тийм мэндэлсэн байна. Тэгээ энэ хуулиуд нэрлэх юм бол эрүүгийн хууль, эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх хууль, за зөрчлийн хууль, зөрчил шалган шийдвэрлэх хууль. Дээр нь бас 2 байгууллага хууль байгаа. Прокурорын хууль болон шүүхийн шийдвэр гүйцэтгэх хууль гэсэн энэ 6 хуулиар бол сургалт явуулж мэдээлэл юм хүргэж байгаамаа. Дашрамд 2017 оны 7 дугаар сарын 1-ний өдрөөс хэрэгжиж эхлэх эрүүгийн хууль, зөрчлийн тухай, эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай, зөрчил шалган шийдвэрлэх тухай, шүүхийн шийдвэр гүйцэтгэх тухай, прокурорын тухай хуулиуд батлагдсантай холбогдуулан уг хуулиудын үзэл баримтлал, шин зохицуулалтын талаар холбогдох хуулийн байгууллагын албан тушаалтнуудад мэдлэг олгох, хуулийн үзэл баримтлалыг таниулах зорилготойгоор өнөөдрийн сургалтыг зохион байгуулсан юм а. Дараагийн мэдээлэл хүргэж байна. Дархан Уул аймгийн засаг даргын 2017-оос 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөр тусгагдсан дохилог хороолол төслийн хүрээнд Дархан сумын 3 дугаар багийн 0.940 км хучилттай авто зам, мөн стадионоос хараа голын гүүр хүртэлх 1.38 км хатуу хучилттай авто замын барилгын ажил, 3 дугаар багийн 1.7 км далан дагуух 37 ширхэг гэрэлтүүлгийг хийж гүйцэтгэн өнгөрсөн өдөр иргэдтэй хүлээлт өгсөн байна. Дархан сумын 3 дугаар багийн 0.940 км хатуу хучилттай авто зам, стадионоос хараа голын гүүр хүртэлх 1.38 км авто зам, мөн 1.7 км далан дагуу хийгдсэн 37 ширхэг гэрэлтүүлгийн ажлын нээлт өнгөрсөн өдөр болсон юм а. Тус ажилд аймгийн Дархан хот байгуулалт барилга захиалагчийн газар хяналт тавьсан байна. Энэхүү хатуу хучилттай авто замууд болон гэрэлтүүлэг ашиглалтанд орсноор гэр хорооллын иргэд аяд тухтай тээврийн хэрэгслээр төрөө шурхаа үйлчлүүлж аюул бааж төрөх нөхцөл боломж бүрдэж байгаа юм а. Дархан сумын 1-2 3 дугаар багийн хамгийн тулгымцсан асуудал бол төр замын хатуу хучилт байгаа. Энэ төр замын засварын ажил бол 2 жил дамж Сэлэн газар компани өнөөдөр гүйцэтгэж дуус хүлээлгэж өглөө. Өөр нэг чухал ажил бол бид өнгөрсөн жилээс энэ гэр хорооллыг сайжруулах хөтөлбөрийн хүрээнд бол зам мөн гэрэлтүүлгийн ажил дээр бол аймаг сумын орон нутгийн удирдлагууд бол анхаарал хандуулж орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөний тодорхой хувийг бол төвлөрүүлж байгаа. Энэ ажлын эхлэл бол өнгөрсөн жил 2 дугаар багт 2.2 км сайжруулсан шорон замыг байгуулсан. Тэгвэл энэ зам дагуу бас гэрэлтүүлгийн ажлын эхлэл нь өнөөдөр хийгдэж хүлээлгэж өглөө. 2017 оны хөрөнгө оруулалтын ажил бол ерөнхийдөө Дархан Уул аймагт бол дуусч байна. Ингээд бид нар орон нутгийн төсвөөс 870 гаруй сая төгрөгөөр 1.4 км автозамыг хийлгэж Сэлэн газар компаниар хийлгэж дууслаа. Дээрээс нь мөн энэ 3 дугаар багийн нутаг дэвсэг дээр огцгон бүтээл компаниар бол 900 м автозамыг бол асфальт уучлалтай болгоод өнөөдөр ашиглалтанд хүлээж авч байна. Дээрээс нь 3 дугаар багийн 70 дагуух 34 шиг гэрэлтүүлгийн ажлыг 30 орчим сая төгрөгөөр бол эцэг зэрэг компани ингээд хийж гүйцэтгээд өнөөдөр бид нар ажлыг хүлээж авч байна. Мөн энэхүү зам ашиглалтанд орсноор тээврийн хэрэгслийн хөдөлгөөнөөс үүсэх тоосчлол багасах давуу талтай гүйцэтгэгч компани болох Сэлэн газар төрийн өмчит хувьцаат компани, Огторгон бүтээл компани, Эрчит Сэнэг компани удирдлагууд ярьж ирсэн юм а. Манай Сэлэн газар компани өөрөө асфальтын заводтай замын зузааманы ерөнхийдөө 5 санжаар тавигдсан байгаа. Машин чанарын бол маш өндөр түвшинд хийгдсэн. Жохоо удаан дул хийсэн хоолон дээр жоохон удсан 10 тонгийн хугацаа хоцролттой хийгдсэн байгаа. Гэхдээ бол чанарын өндөр түвшинд хийж гүйцэтгсэн. Цэцгийн тамгын газраас олсон дэнэрт
5 сарын 2017 оны 5 сарын 8-нд гэрээлж аваад 2017 оны 6 сарын 10-нд бүрэн хийж дуслаа. Энэ зам маань 6 метр өргөнтэй гэр оролдох зам байгаа. 6 газар хурц оруулах шийдсэн 940 м авцсан байгаа. Тэгээд явцсан. Бүтцийн талаар бол энэ гэр оролдын дотор зам болохоор ерөөдөө аюулгүй байдлыг хангаад 6 газар хурц авах гэж төлөвлөсөн. 5 см-ийн зузаан хүчилттэй авсан. Манай компани Нархуу аймгийн 3 дугаар баг дээр 70 дагуух 37 гэрлийн тендерийг аваад сая бүрэн хийж дуусгаад өчигдрөөс эхлээд бүр ашиглалтанд ороод байна. 37 гэрлэг 39 сая төгрөгөөр хөлсөлж манайх нийтдээ 39 гэрэлтүүлэг хийж нэг юмсан гудмын гүйцэгээд гэрэл дутаад байсан учраас гүйцэгээд хийгээд өгчихсөн байгаа. Стадионоос хараа голын гүүр хүртэлх 1.38 км хатуу училттай авто замын барилга угсралтай ажилд зорчих хэсгээс гадна за 2 хоолой ус нэвтрүүлэх чадрыг сайжруулж дөрвөлжин хоолой болгон шинжилэн сайжруулжээ. За мөн 3 дугаар багийн 1.7 км 70 дагуу 37 ширхэг гэрэлтүүлэхтэй болсноор иргэд маань оройн цагаар аюулгүй тайван зорчих боломжтой болсондоо иргэд баяртай байсан юм а. Энэ зам ашиглалтанд орж сайхан байна л да. Ханууд одоо 1980 оноос хойш энэ алтан шар зам дээр алтан жолооны ард сууж хөндлөн өдрийн хүртэл энэ сайхан зам ашиглалтанд орно гэдэг бол одоо зам дагаж хөгжил гэдэг. Энэгээр явж явах хуучин бол одоо намган дундуур явдаг хэл хэцүү байсан. Одоо ийм сайхан зам ашиглалтанд орно гэдэг бол их сайхан байна. 3 дугаар гэрээ орно гэдэг юм байна. Энэ зам бол их гоё болсон. Өндөө сайхан болцсон. Энэ манай хайвын бол их баярлж байгаа юм. Ямар хүндрэлтэй байдаг вэ? Урд нь бол энэ дүүл нэг шороо тоос өрөөсөө машин явж болдгоо. Тийм л газар байсан зам. Урд нь ч одоо нөгөө нэг ингээд зам чинь жоохон хэцүүлсэн шүү дээ тий. Хагарч магарцсан. Машин явахад одоо машинтай хүмүүс сайн мэдчихэж байгаа хаа та. Одоо талхаа сайхан мэт зам тэмдэглэгээ тий. Энэ бүтээн байгуулалтын хийснээр манай энэ гэр хорооллын айл өрхөө шороон дарагдахгүй гэрэл амьдрахлаа гэж бодож байна. Урд нь ерөөсөн дан засмал байгаагүй дан шорон замтай байсан. Шорон зам ингээд хороо утраад чигтэй хашим ухаа байсан. Одоо бол сайхан гэрэлтэй гэгтэй юмш гоё харагдаж байна. За Нархуу аймгийн 3 дугаар багийн иргэн лүүдөө өгтөж онч өгч юм байна. Тэгэд энэ хатуу учлалтай замтай болсон маш их баяртай байна. 4 жилийн өмнө шорон замтай байсан. Энэ жилээс эхлээд ингээд хатуу учлалтай замтай болж үнэхээр сайхан болсон байна. За Дархан аймгийн засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөр тусгагдсан тохилог хороолол төсөл Дархан сумын 1, 2, 3 дугаар багт биелэлж иргэд аюултай аюулгүй тохилог орчинд аж төрөх боломж ийхүү бүрдэж байна. Үзэгч та бүхэндээ дараагийн мэдээлэл хүргэж байна. Шарилжгүй Дархан аймгийн дэвт хөтөлбөр 2017 оны 5 дугаар сараас Дархан аймгийн хэмжээнд өрнөж эхэлсэн. За тэгвэл тус арга хэмжээний хүрээнд 2017 оны 6 дугаар сарын 17-ны өдөр тус аяны хүрээнд за нийт эзэнгүү 86 га талбай хогийн ургамлыг устгах сонгомол үйлчилгээтэй зээгэр болон алмазын сорыг цацаж байна. Дархан аймгийн засаг даргын 2017-оос 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөр тусгагдсны дагуу Дархан хотод шарилжгүй Дархан аймгийн дэд хөтөлбөр өрнөж байна. Тэгвэл энэ хүрээнд морин хур цогцлбарын ингэрт за зүгийн өр нэртэй хилэнчин цэцгээр загвар гарган Дархан хаанс өг хатан бугуйчиг урлаж байна. Энэхүү загварыг гаргахад нийтдээ 3200 ширхэг цэцэг орсон байна. Өнөөдөр нийт аж ахуй үйлчилгээний газрын хамт олон 9 дугаар багийг дамжсан 8465 м квадрат талбайд зөвлөгжүүлэлтийн ажил хийж байна. За мөн морин хур цогцлбарын ингэрт Дархан буюу хаанс өг хатан сүх загвартай цэцгийн загвар гаргасан байсан мандал дээр цэцгээ тарьж байна. За түүнээс гадна хог ургамалтай тэмцэх ажлаас өнөөдөр явагдаж байна. 17-18-ны өдрүүдэд цаг агаар арай доктортой хур бороо байхгүй гэсэн цаг уурын орчны газартаа хамтарж байгаад мэдээлэл нэлээд нарийн авж байгаад өнөөдөр эзэнгүү нийт 86 га талбайда ургамал газар тариалангийн хүрээлэнгийн хор цэцгийг трактораар хор цацж явна. За мөн шарилжтай тэмцэх ажил дээр хог ургамалтай тэмцэх ажил дээр ажиллаж байгаа хүмүүс бас автомаксаар трактор явж чадахгүй авгар тавгар шороотой хонхор зонхортой тийм газруудаар автомакстай хүүхдүүд явж байна. За энэ удаагийн хор цацах ажил бол 17-18-нд явагдаад дууснаа. За дараагийн удаад бол 7 сарын сүүлээр бас нэг хор цацагдана. Бид 5 сарын 25-нд нээлтгээд 6 сарын 2-нд бас эхний удаад хор цацсан байгаа. За ингээд 3 удаагийн хор цацалт явагдан. За хотын төв доторх баг сөөх аж ахуйн жалбан байгууллагууд бол
Яг одоо тийм ийм үед их юм байхгүй тогтмол өдөр тутмын тогтмол хэвийн ажиллагаатай гарал одоо хог ургамалтаа тэмцэх шаардлагатай байна. Одоогоор ер нь бас эрчимтэй ажиллаагүй байна. Ер нь бол хог ургамал 25-аас дээш сантиметртай болж нэлээд эрчимтэй ургаж байна. Хур ороод тэгээд нар гараад байгаа зэрэг хамгийн түрүүнд л одоо хог ургамал их хурдан төрөлттэй ургаж байна. Тэгэхээр зэрэг хүмүүс бүгдээрээ одоо хог ургамлаа устгаарай. Аж ахуйн нэгж байгууллагууд орчин тойрныхоо 50 м газрыг хашаа хорооныхоо гадна талыг дагаж ургаж гарч ирж байгаа хог ургамлуудыг бүгд л хамтарч ажиллаж устгахгүй бол энэ хог ургамлтай зөвхөн нийтийн хав тэмцээд хизээж барахгүй. 2016 оны 2 дугаар сараас эхлэн аймгийн нийтийн аж ахуй үйлчилгээний газар хөлөмжөнд 13 өнгийн за 6 нэр төрлийн цэцгийг тарьсан бөгөөд аюулгүй тойрог дээр цэцгээр хос тогсыг урлаж байна. Энэхүү хос тогсыг урлахад нийтдээ 2300 ширхэг цэцэг оржээ. За мөн Дархан сумын 9-10 дугаар багийн нутагт төв зам дагуу 8000 гаруй метр квадрат талбайд зөвлөгжүүлэлтийн ажил өрнөж байна. За энэхүү ажилд нийтдээ 160 м3 хар шороо, 80 м3 илс, 450 кг улаан буутал 1-р сортын зөвлөгнөөр орж байгаамаа. Дараагийн мэдээлэл хүргэж байна. Дархан аймгийн засаг дарга 7 хоног бүрийн баасан гарагт иргэдтэй ганцаарчж уулздаг уламжлалтаа. За энэхүү уулзалтын үеэр Дархан сумын малчин багийн харьяад Эрдэнэ очрын мөнх цэцэг өөрийн гэсэн газартаа болох хүсэлтийг тавьж за өнөөдөр биелэлээ олсон байна. Мөнх цэцэг нь хэдийгээр малчин багийн харьяад боловч Дархан сумын 1-р багт айлын хашаанд аж төрдөг бөгөөд 7-оос 16 насны 4 хүүхэдтэй өрх толгойлсон гөрөвт байдаг эмэгтэй юм а. Тус эмэгтэй туслах үүргийг Дархан аймгийн засаг дарга хөрөнгө оруулалт хөгжлийн бодлого төлөвлөлтийн хилцэд өөрөг болгосон байна. За энэ дагуу тус хилцээний харьяанд байдаг агентлагууд нэгдэн энэхүү эмэгтэйд тусалж байна. Иргэн мөнх цэцгийн хүсэл гаргаснаар үрдлийг хүлээж авсан. Иргэн мөнх цэцэг нь өвчтөй бүтэн жил хэвтэртэй байжгаад бас биеийн гайгүй болж бид бүгдэд хандсан байж байгаа. Тэгээд 4 хүүхэдтэй өргөдөл болсон өсгөө байгаа. Тэгээд нийгмийн хариуцлагын хүрээнд хөрөнгө оруулалт хөгжлийн бодлого төлөлтийн хилцээ харьяа агентлагууд нэгдэж өнөөдөр иргэн мөнх цэцгийн газар дээрх хашааг нь барьж өгж байгаа ийм үйл ажиллагаа болж байна. Бид бүгдийн зүгээс бол иргэн мөнх цэцэгт Монгол улсын иргэн нэг одоо өнгө өмчлөх газрын хуулийн дагуу газрыг өмчлүүлсэн. Одоо ингээд бид бүхэн иргэн мөнх цэцэгт өмчлөлийн гэрээжлийн гардуулж хашааг нь барьж өгөх үйл ажиллагаа ингээд явагдаж байна. За төрийн байгууллагууд нэгдэн хамтын хүчээр өрх толгойсон эмэгтэй тусалж Дархан сумын 1-р багийн пионерын 14-р гудамжны 88 тоотод суух албан ёсны хаягтай болгосон байна. Тэгээд 1-р баг дээр төр оршин суугчаар 5 жил амьдэрсэн. Тэгээд 15 оны 3 сараас хойш хүсэл тавиад аймгийн дарга, сумын засаг дарга, газрын албаны дарга, бүхий л дарга нараар дамжиж явсаар тэгээд одоо шийдэл болж байна өнөөдөр. За миний амьдралыг өдний хүртэл бас тэтгэж төрөл бүрийн асуудал дээр цугаас аймаг нутгийн удирдлагууд орон сум нутаг сум аймаг гэд бүхий л удирдлагууд болон газрын албаныханд бас баярлж байна. Өрх толгойсон эмэгтэй туслах ажилд хөрөнгө оруулалт хөгжлийн бодлого төлөвлөлтийн хилтэс, байгууллагын орчин аялал жуулчлалын газар, газрын харилцаа барилга хот байгуулалтын газар, улс цагуур орчны шинжилгээний алба, стандартчлал хэмжил зүүн хилтэс, Дархан хот байгуулалт барилга захиалагчийн газар, Дархан зам тээвэр, за хүнс хөдөө аж ахуйн газар, янжмаа захиралтай хангаа захын захиргаа, эргэн отхон сүрэнээр хамтран гэр бүлийн хэрэгцээнд зориулттай 627 м2 талбайтай өмжлийн газрын гэрчлэгийг олгохын зэрэгцээ за хашааг барьж өгсөн юм. Ингээд сайн ус бүхэн дэлгэрэх болтугай. Дараагийн мэдээлэл хүргэж байна. За Дархан аймгийн засаг даргын тамгын газраас 20 гаруй сая төгрөгийн санхүүжилтийг гарган Хонгор сумын салхигт 3 дугаар багийн цахилгаан хангамж гэрэлтүүлэхийг сайжруулж эхэллээ. За Дархан аймгийн Хонгор сумын салхигт 3 дугаар багийн замчин хороололд оршин суудаг иргэдээс ирсэн хүсэлтийн дагуу аймгийн засаг даргын тамгын газар 20 гаруй сая төгрөгийн санхүүжилтийг олгосны үндсэн дээр Улаанбаатар төмөр замын эрчим хүч усан хангамжийн 1-р анги 1.5 км цахилгаан дамжуулах агаарын шугам өгсрэлтийн ажлыг өнгөрсөн өдрүүдээс эхлүүллээ. Замчин хэсгийн улсууд бол хүчил мэдээд одоо муу байдаг. За энэ хавийн зам дагуу одоо гэрэлтүүлэг муутай гэсэн ийм санал хүсэлт бол тавьдаг. За энэ санал хүсэлтийн дагуу бол засаг даргын тамгын газрын зүгээс бол тодорхой одоо 20 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийгээд за энэ тухайн одоо энэ төмөр замын эрчим хүчний ус хангамжийн албаныхантай ингээд хамтраад өнөөдөр энэ эрчим хүчний хангамжийг сайжруулах ажил хийгдэж байна. Тэгэхээр энд бол одоо нийт нэг 1.5 км
юм агаарын шугам босож байгаа. За эндээс шинээр энэ шумуудыг татаж хүчидлийн төвшинг бол сайжрах ажил хийгдэнэ. За мөн гэрэлтүүлгийн ажлууд ингэж хийгдэж байгаамаа. За тус хороолол 68 айл өрх амьдардаг бөгөөд өмнө нь нэг дэд станцаас 220 вольтын цахилгаан эхлэхээр эрчим хүчийг авдаг байсан бол энэхүү шинжилтийн ажлыг хийснээр 2 дэд станцаас 380 вольтын хүчтэй цахилгаан сүлжээгээр тэжээгдэх боломжтой болж байна. За мөн энэ ажлын хүрээнд тус хороолол гэрэлтүүлгийн ажил давхар хийгдэх юм а. Орон нутгийн тасан мэдээ сурвалжлагын анхаарлын дэс үзэгч та бүхэндээ баярлалаа. Өргөжлүүлээд дэлхийд дахин дүрэнсэн мэдээллийн дэлгэрэнгүй орчуулагч редактор Даваа Сэрэнгийн бэлтгэснээр хүргэж байна. За тасалгааны ургамлын навч эдсэн охин амиа алдсан тул бусад эцэг эхчүүдийг сэрэмжлүүлэх үүднээс анхааруулж байна. Саяхан олон нийтийн сүлжээнд нэгэн ээжээс сэтгэл эмтэрмээр мэдээлэл ирсэн нь жаахан хүүхдээ эцэг эхээс гадна цэцэг үржүүлдэг цэцэгчид анхаарлаа хандуулах хэрэгтэйг сануулж байна. За тэрээр миний охин энэхүү цэцгийн навчийг эдснээс болоод амиа алдсан гэжээ. За навч биеийг давчдуулан дараагаар нь аминд хүрсэн байна. Энэхүү цэцгийг гэртээ үржүүлэхээс гадна опс нийлээд харагддаг. За цэцгийн навч хүүхдийн аминд 1 минутын дотор том хүний аминд 15 минутын дотор хүрэх аюултай гэлээ. За хэрвээ навчийг нүцгэн гараараа арчвал нүдэндээ хүргэж болохгүй. Мөн шууд л сохрох аюултай юм биш үү. Тиймээс энэхүү мэдээлэл олон нийтийн сүлжээнд хурдцтайгаар тархсан байна. За 5 настай охин тоглож байгаад ээж дээр очин биеийг өвдөд байна гэж хэлсэн байна. За минутын дараа бие нь цэл хөтөн болж хөхөрснөөс гадна амьсгалан давчтаад эхэлсэн байна. Түргэн туслам шуурхаа ирсэн боловч хүүхдийн амийг аварч амьдсангүй. За эмчнэр яг ямар шалтгааны улмаас амиа алдсан болохыг ойлгосонгүйг нь цусны шинжилгээ авснаар бүгд шоконд орсон байна. Охины цуснд оксалид, кальц гэх химийн элементийн хэмжээгээр илэрсэн байна. Энэхүү байдас нь Диффенбахе гэх ургамалд ихээр агуулгддаг юм а. Уг ургамал Латин Америкт ургадагч өөр газарт мэрсээр харагддаг байна. За уг ургамал нь ямар ч нөхцөлд дасан зохицдгоор онцлог, за мөн арчилгаа их шаардагддаг байна. 2006 оны судалгаагаар Америкийн нэгдсэн улсад 65 мянган хүн, тэдний 75% нь 5-аас доош насны хүүхэд энэхүү ургамлаас хордсон гэсэн тоо баримтыг гаргасан байна. За хэрв таны ойр орчимд энэхүү ургамал байдаг бол ойртохгүй байхыг анхааруулж байна. Мис засалчид хүүхдийн илүү шүднүүдийг аваад шоконд оржээ. 17 настай Интикийн Ашока Гарай оршин суугч 18 сарын турш эрүүний өвдөлтийг төвчж байсан байна. Тэрээр жижигхэн тосгонд амьдардаг байсан бөгөөд тосгоны эмчнэр залууд юу тохиолдоод байгааг ойлгоогүй гин. Түүний нүүрний баруун талд хавдаж байсан тул эцэг нь хүүгээ Мумбай хотын эмнэлэг рүү хүргэсэн байна. Эмчнэр эрдэнэний зураг аваад шоконд оржээ. Ашоку илүү 232 шүдтэй байсан байна. За хүү шүдэн буруу ургаснаас болон хавдар үүссэн өвчнөөр шаналж ивжээ. Мэргэжилтнүүд тэр даруйд нь мис засалт хийхээр болсон бөгөөд мис засалт 7 цагийн турш үргэлжилсэн байна. За ерөнхий мис засалч мэдэгдэхдээ түүний 13 жилийн ажлын туршид ийм зүйлтэд учраагүй гэж дурдсан байна. Ашоз өвөрмөц тохиолдол түүний нэг шүдний уутнаас 37 шүд авсан байна. За хүү 232 ширхэг илүү шүдтэй байсан нь хавдар үүсгэд хүргэсэн байна. За мис ажилбар амжилттай явагдаж өнгөрсөн бөгөөд тэрээр одоогоор 28 шүдтэй яралцсан инэд санаа. He wasn't being cheeky. The wildfire Португалд дэгдсэн айн төмөр дүртэн 62 хүн амиа алдлаа. Португалийн төвийн нутагт дэгдсэн айн төмөр дүртэн наад зах нь 62 хүн амиа алдлаа. Эдгээр хүмүүсийн сууж явсан автомашинууд зам дээр байх үед их гал нөмрөн авсан байна. Автомашинууд дотор 30 хүний цогцос олдсон бол төмрөөс зүгтэн шатаж буй айн дундар алхаж явсан 17 хүний цогцос зам дээр байжээ. За мөн Педрогон Гранди гэдэг тосгонд 11 хүний цогцос олдсон байна. Амиа алдсан хүмүүсийн дотор 4 хүүхэд байжээ. Ай төмөр гарсан газарт гал 160 гаруй машин, 1000 гаруй газ өнөөгчд ажиллаж байгаамаа. За нөхцөл байдлыг хяналтандаа оруулж чадахгүй байгааг албаныхан дурдж байна. За Португалийн ерөнхий сайд айн төмрийг эмгэнэлт явдал гэж нэрлэдэг байна. За ерөнхийлөгч нь төмөр гарсан газарт очиж амиа алдсан хүмүүсийн ар гэрийнхэнтэй уулзсан байна. Португалийн зарим бус нутаг сүүлийн өдрүүдэд халуун шатаж агарын хэм нэмэх 40-оос буухгүй байгаа юм а. Тус улсад голдуу 8 дугаар сард хуурай шилтэгтэй үед айн төмөр дэгддэг билээ. Жилийн өмнө бас айн төмрийг унтраахад 4000 гаруй газ сөнөөгч 26 нисэх онгоц оролцож байсан юм а. exact cause of the fires is
Лондонд дэрэгдэг ачааны машинаар дайрсах хэрэг дахин гарлаа. Лондон хотын терроризмтэй тэмцэх албаных нь Лондон хотын өмнө зүгт ачааны машин явган зорчигчдыг мөргөсөн хэргийг шалгаж байна. Орон нутгийн цагаар даваа гарагийн шөнө 12 цаг 20 минутын үед тус хэрэг гарсан байна. Болсон үйл явдал санамсаргүй болсон уу эсвэл зохион байгуулалттай болсон эсэхийг хууль сахиулагчид шалгаж байна. Урьдчилан сэргийлэх зорилгоор хэргийн газар зэвсгэлсэн цагдаа нар хамгаалтанд гарсан байна. Лондон хотын цагдаагийн албанаас мэдээлж байгаагаар ачааны машин жолоочийг баривчилсан гинэ. За хэрэг гарсан газрын ойролцоо 2 жил лалын сүм байрладаг ба ачааны машинд мөргөөсөн иргэдийн дунд хэд хэдэн мөргөлчд байсан тухай Их Британий лалын зөвлөлөөс аль басар мэдгдсэн байна. За хохирогчдын ихэнх нь Рамаданы сартай холбогдуулан орой мөрөглөө үйлдэлд харж явсан гэн Лондон хотын түргэн тусламжийн алба ослын газар руу хэд хэдэн машиныг илгээсэн байна. Гэрчүүдийн ярьж байгаагаар ачааны тэрэгнээс 3 хүн гарч гүйсэн ба цагдаа нар нэгийг нь барьж чадсан ч за хоёр нь хэргийн газраас зогтож амьдсан байна. Лондон хотын цагдаагийн албанаас CNN агентлагт мэдгдснээр болсон үйл явдлыг алан хэдэх үйл ажиллагаа байсан гэж хэлэхэд хэтэрхий эртгэж дурдсан байна. Дэлхийд дахин дөрөнсөн мэдээ сурвалжлагыг үзэгч та бүхэндээ танилцуулан хүргэлээ. За өргөжлүүлэн ус цагуур орчны шинжилгээний албанаас ирүүлсэн 21 аймгийн цаг агарын мэдээллийг үзэгч та бүхэндээ хүргэж байна.
Мэдээлэл хөтөлбөрийн ээлж дугаартай хамтдайсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Маргааш шинэ цагта шинэлэг мэдээлэлтэй өргөөлцлаа. Баяр та үзэгчтэй.